За, сайн сайхан уран бүтээл сайн. За, сүүлд нийт манай хүнд ер нь юу хийж исэн бэ? Ойр би уг нь хүмүүс анзаарч байгаа бол гайгүй идэвхтэй хийж байгаа шүү дээ. Тийм байсан. Тийм, сүүлд Би тэр наадах чи ярихгүй. Би чам өмнө нь юу хийдэг байсан бэ асууж байгаа байхгүй. Юу хийдэг байсан? Тийм, өмнө рэпийн рэп хэзээ яаж эхэлсэн бэ? Тэгээд нөө нэг цаанаасаа тийм хуучин сэтгэлгээтэй хүн болохоор old school дээр бас дуртай байх нь нөлөөлт юм болов уу. Тэгээд Tupac дуртай гэдэг ч юм уу. NWA. Тэгээд л зөндөө Wu Tang юм уу гэл тиймэрхүү юмнуудаа дуртай. Бүр ингээд яг анхны сэтгэгдлээс илүү ингээд цаг хугацаа өнгөрөх тусам л ингэж одоо ингэж тийм шүү дээ. Өө, би аа болонгоотой ингээл хичээмээр санагдсан, ингэмээр санагдсан гэдэг шүү дээ. Яг анхны сэтгэгдэл өмнөдөө бол бүр тултал тийм мэдрээгүй. Гэхдээ би ингээд балмагдаад юу болоод байна гэж бодсон. Сайн уу? Аа, юу вэ? Богтолдог юм. Тийм. Ав зогт Ав зогссон бүгд ингэж алгадаж явж байгаа шүү. Ингэж өргөнгөөтэй Бараг тэгэх гээд байгаа юм шиг. Нөгөөх нь бараг дуртай. Өлөөч гудамжинд явж байхдаа тий. Гайхалтай цөөхүүлээ заяа. Мангар их малтай. Аймар их алттай. Мангар том газар нутагтай. Ядуу. Ядуу. Тэгэхээр хувь хувьдаа хичээцгээе. Эзэн байцгаая. Эхлээд өөрийнхөө эзэн болцгооё. Дараа нь Монгол улсдаа бөөнөрөө эзэн сууцгаая. Бид бүгд бидний байгаль зөвхөн бидний гэсэн сэтгэлгээг тархиндаа гулгуулж оруулцгаая. Тэгээ нэгнийгээ хайрлах хэрэгтэй, нэгнийгээ хүндлэх хэрэгтэй. Хайр. Хайр чухал шүү, найзуудаа.